Жил бүрийн хавар хамран сурах тойргийн хүүхдийг бүртгэн гэж нийслэлийн боловсролын газраас захирамж шийдвэр гаргагч намар нэгдүгээр ангид үргэлт стандарт заасан нормоос хэтэрч нэг ангид 35 биш 50-60 хүүхэд суудаг. Энэ байдлыг үүсгэгчд нь эцэг эхчүүд өөрсдөө юм. Социализмын үед сургалтын чанараар тэргүүлдэг байсан 1-23-33 зэрэг сургуулиудыг шилдэг гэж дүгндэг хуучинчлаг сэтгэхүүн давамгаалж хүүхдэд дээрх сургуульд оруулахын тулд 10 үрийн хаалга танил тал хайж дараагаар нь хүүхдэд оруулчаад надаас иймч мөнгө нэгсэн тиймч хахуул авсан гэж дээгүр дагуур хилам үүсэх нь бий. Ухтаа бол энэ хичээлийн жилээс эхлээд бүх сургуулийн 1-5 дугаар ангийнхан сургуулийн цөм хөтөлбөр хэмээх нэг ижил хөтөлбөрөөр хичээлж эхэлсэн нь таны хүүхэд шаратны сургуульд сурсан ч хотын төвийн сургуульд сурсан ч нэг ижил хөтөлбөрөөр ижил хичээл заагдж байгаа гэж ойлгож болох ч эцэг эхчүүд үүнийг ойлгохгүй бас мэдэхгүй байна уу? Нэгт хүүхдэд оруулах гэсэн танил тал байна уу? 23-т хүүхдэд оруулахыг хахуул нь хідвэ гэх яриа эд цэцгэлээд байна. Олон жилийн турш эцэг эхчүүдийн өөрсдийнх нь бий болгосон хандив хахуулын өөр нөлөө өнөөдөр нийслэлийн 20 гаруй сургуулийг хүүхдээр дарж 3 элжир хичээлэхэд хүргэж байгаа юм. Төвийн гэж нэлэгддэг одоо эцэг эхчүүдийн одоо хүүхдэд оруулахыг хүсэж байгаа. Миний сайн дээр хэлдэг 1-р сургууль 23, 84, 33 гэдэг юм. 1-р сургуулиуд өнөөдөр 3 элжир хичээлж байна. Дээрээс нь нэг ангид 60 хүүхэд суугаад хичээлж байна. 1-р ангийн 60 хүүхэд нэг ангид суугаад хичээлнэ гэдэг бол туйлын хүндрэлтэй байгаа юм. Энэ бол нөгөө хамран сур тойргийг баримтддаггүй эцэг эхчүүд одоо хөссөн сургуультай оруулна гэдгээс улбаатаагаар ийм хүндрэлтэй зүйлүүд гардаг. Ийм нөхцөл байдал дундаа сургалтын ямар чанар гарах вэ? Ялангуяа 1-р ангид орж байгаа хүүхдийн тухайд нэг ангид 50-60-аар нь хүүхэд суулгачаад багш хичээл заана гэдэг бол хүүхэд нэг бүртээ тулж ажиллах боломж том бэрх юм а. Тиймээс эцэг эхчүүд эдийн засгийн хямралтай энэ үед олсон хідэн бор төгөргөө хандив хахуул нь мэдэгдэхгүй зүйлд залж хүүхдээ сургалт оруулж яхаар харьяа тойргийн сургалтад орч бүртгүүлээрэ гэж зөвлөх байна. Ачаал нэгтэрчээд байгаа сургуулиудын захирлууд ч гэсэн үүнийг хүсэж байгаа хандив хахуул авч сурагч эсвэлхгүй гэдгээ хэлж байна. Зөвхөн тойргийн хүүхдийг эцэг эхийнх нь одоо ойр дэрийг үндэслэн бүртгэнэ. Урчсан байдлаар дөрвөн бүлэг эсвэлх төлөвлөгөөтэй байгаа. Энэ дөрвөн бүлэг маань болохоор хамгийн тойрог хүүхдүүд маань Сүхбаатар дүүрийн 1-р 10-ны зарим хэсгийн байрууд хамрагддаг. Хэдийгээр сургуулиудын захирлууд тойргийн хүүхдэд бүртгэнэ гэж ярьдаг ч амьдрал дээр энэ нь хэрэгждэггүй нь үнэн гэдэгтэй альт сургуулийн захирал хичээлийн эрхлэгч санал нийлэх байхаа. Харьяа салбарын сайд дүүргийн боловсролын газрын дарга мэрэгчлэлтэнгээд дээрээс нь мундагдуулж хүчээр энэ тэндээс хүүхэд жигдэх тогтолцоо ам бүхтээ оршсоор байна. Үүнээс үүдэж эцэг эхчүүд анги дүүргэлт хэтэрснийг сургуулийн удирдлага хахуулавч баахан хүүхэд оруулчлаа гэж жилийн жилд хилам хийдэг. Тиймээс дүүргийн боловсролын хилц болон боловсролын яамны сайд дарга нарч гэсэн сургуулиудад хүүхэд жигэхгүй дүрм журмаа баримтлах хэрэгтэй байна.